За сайн байцгаана уу? Анагийн мэдээллийн сувгийн энэ удаагийн дугаар гэж байна. Израиль улсын тухай мэдээлэл хүргэнэ. Түүхийн хувьд танилцуулахад Израилийн газар нутгаас бүр балар эртний үе болох 1.5 сая жилийн өмнөөс хүн амьдарч байсан ул мөр олдож байжээ. Манай эртний өмнөх 1000 оны үед Давид хэмээх хаан Израилийн хаан тусыг байгуулж нийслэлийг нь Иерусалим хэмээн нэрлэн тунхагласан. Тэр үеэс хойш Израилийн нутагт олон улс дайн дажин Өмнө Самууныг хайрч явсаар одоо хүрчээ. Израиль гэх нэрний утга нь Библиэд Яаков хэмээх Израилийн ард түмний өвөг эцэг болсон хүн нэгэн удаа сахиусан тэнгэртэй барилдсны дараа түүнийг бурхан Израиль гэж нэрлэсэн гэдэг. Энэ нэр явсаар улсын нэр болжээ. Газар зүйн хувьд Израиль улс нь 20,770 хатгаа дөрвөн км газар нутагтай Аз тивийн баруун захад оршдог Европ тивд мөн хамаардаг орон юм аа. Газар нутгийн хувьд газар дундын тэнгисийн зүүн урд болон улаан тэнгисийн хойд эрэгт байрлалтай тус улс Ливан, Сир, Йордан, Египт гэх орнуудын болон Палестины газар нутагтай хилэлдэг газар зүйн онцлогийн хувьд далайн олон улсын тээвэр худалдаа 8 эдийн засаг засгийн болон тэрэг дайны онцгой ач холбогдолтой зэгт оршиж байна. Танин мэдхүйн талаасаа бусад улсаас олон зүйлээр онцгой улс юм аа. Израиль улс нь газар нутаг, хүн ам, багтаач олон томоохон дайнд ялалт байгуулсаар ирсэн хүчрхэг улс юм аа. Улсын хүн амын 70 гаруй хувийг еврей үндэстэн эзэлдэг. Тийм болоод ч дэлхий дээрх цор ганц еврей улс бол Израиль юм аа. Манай дэлхийн сууд хүмүүс толгой баяжуудын ихэнх нь еврей гаралтай хүмүүс байдаг. Жишээ нь еврей үндэстэн Нойлын шагналтны тоогоор дэлхийд тэргүүлдэг. Дэлхийн харьцангуй онолыг үндэслэгч сууд Эйнштейн хүртэл еврей хүн. Дэлхийн тэргүүн баян Элон Маск, монголчуудын сайн мэд танил Марк Зукерберг гэх мэт тоочвол олон байна. Израиль улс бол устдаж үгүй болсон хэлийг сэргээж улсынхаа албан ёсны хэл болгосон дэлхий дээрх цор ганц орон юм аа. Тус улсын иргэд өөр хандивсан тоогоор дэлхийд тэргүүлдэг юм байна. Мөн Израиль улс дахь хамгийн эртний мод 1500-аас 2000 жилийн настай юм байна. За манай сувгийн бэлтгэсэн мэдээ энд хүрээд өндөрлөж байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөр таалагдж байгаа бол манай сувг дээр сав дараад онхоо идэвхжүүлээрэй. Баярлалаа.